Эхлүүлээч. Гүү чи эхлэе. За. Урал ойр дуулсангүй штэ. Пэйж мэж нэгээд нэвтрүүлэг эхлээд орчихсноо та хоёр ерөө санаж байгаа мó. Юу яцгаана? Санаал яваал нь штэ. Сэтэм мэдв хайгаал тий. Гэтэ манай залуучуудаас нөгөө найруулагч нарын баг, зураглаач нарын багаас бас гоё санаанууд айгүйх гарч илээ. Тэр гурлаа сууж байгаад нөгөө тэр сэдвнүүдээ нэг шүүрдэж үзмээр юм билээ. Монгол орны хойд хязгаар шатж байна. Тэгээд энэ сэдвийг санал болгоул яад юм болоо гэсэн бодолтой ирлээ. Тэшкгийн хилээд байгаа санааг дэмжиж байгаа энэ одоо сэлэнг чинь жил болгон түүмэр гардаг. Ми 8 нисдэг тэрний бас сэлэнгийн түүмэрээс л улбаатаагаар бүхэл экипаж одоо ингээд амар өргөдөж байсан ийм харамсалтай тохиолдлуудаа манай Монгол улсын түүхэнд бол би тэгээд дахиад л одоо сэлэнгэд өнөөдөр түүмэр асаал хамгийн гол нь сэлэнг бол нөгөө байгалийн хамгийн гоё тогтцтой хамгийн их ойн нөөцтэй бас ийм нөгөө аймгийн тоонд ордог юм биш үү? Монгол улсын чинь нийт нутаг дэвсгэрийн 4% нь ойн бүс шүү дээ, тий. Тэгэхээр нөгөө ойд гарсан төмөр дээр ер нь бол манай иргэд чигэлтгүү бүхэл хүмүүс айгу эмзэг ханддаг те ой маань шүүдэд алгуулчлаа гэж ягаад жил болгон хуурайшилттай гэдгийг мэдсээр ичээж ингээ алдчихад идэм хувь хүний иргэдийн хариуцлага байгаад идэм юм уу эсвэл өрчсөн сэргийлэх сэрэмжлүүлэх ажлаа жоохон тааруу хийгээд идэм юм уу гэд олон талын юм гарч ийн тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн энэ мэрэгжлийн байгууллагууд сайжруулах хэрэгтэй байна гэдэг зүйл яриад нэг хэсэг нэг нэстэ тэрэгний судлаачд боллоо шүү дээ те. Тэгэхээр тэр зэргийн бас бидний мэдэхгүй маш олон асуудал байгаа учраас энэ сэдв бол цаашдаа бас олон хүмүүст одоо сургамж болох, сэрэмжлэх тийм боломжийг олгосон сэдв байх болов уу гэж миний хувьд бодож байна. Улсын онцгой комиссоос нөгөө тандалтын баг гэж маргааш явуулж байгаа юм байна. Тэгээд тэр тандалтын багт ингээд 3 юм уу 4 хүнийг хамт аваад нисэж болно гэдэг ч байгаа байхгүй юу. Онцгой байдлын ерөнхий газраас асуухаар тандалтын багтаа нисээд яг дээрээс нь юу болж байгааг харчвал одоо энэ сэлэнгийн төмөрт бол унтраагүй яг хасж байгаа төмөр байхгүй юу. Ойштаад байгаа. Нөгөө амар сайхан шиг явах юм уу тий. Одоо тэгэл яах вэ? Амар сайхан бол шадар сайдны юм чинь нисээд очно, машинаараа очно хамаагүй байхгүй шүү дээ. Бид нар бол хэвлэлийн баг учраас бас аль биесээр тандалтын багийнхантай чинь нисчиж болох юм уу гэдэг зөвшөөрлөг хөөцөлтөд үзүүл зүгээр юм болов уу гэж бодсон. Тий. Тэгээ нисдэг тэрэг чинь юу болсон? Онцгойгийн нисдэг тэрэг чинь нөгөө метр 75-аас дээш хүмүүс сууж болтгоо. Чи тэр метр 80. Тэгээ би ч одоо 82 тоо учраас тийм учраас энэ удаад би бол нэрээ татчихээн. Гашуун сухад ганц мод бомбын холболтын төмөр замын холболтын бүтээн байгуулалтын ажлын нээлт болгож байгаа. Тэгэхээр тийшээ бас миний албан томилттой байгаа учраас тийшээ явах болчиход. Тэгэхээр манай хоёр бүсгүй бас баггүй туршлагатай болчихсон тий. Тэгээ ер нь бол тэгээ төмрийн туршлагатай болсон учраас мэрэгжлийн багтаа бас явах учраас манайхан яваад ирвэл сонирхолтой байх юм байна. За хоёул нөгөө нэг Орсын кинонд гардаг шиг нэг хоёр хүүхэн 90 хувцастай онцгойгийнхан дээр давхиж чичээд төмрийн тухай сурчлах их юм байна л да. Хин жолооч их. Жолооч байх бол. Зураглаач л тийм дээ. Тийм зурлаач. За окей амжилттай. За амжилттай. За удахгүй уулзъя. Сайн яваад ирээрэй. За. Урд хойт зүг рүү хуваагдал явах. Явъя да. За өглөөний 6:34 минут Улаанбаатарын цагаар онцгой байдлын ерөнхий газрын Харьяа агаараас 90 хайх аврах 111-р ангийн гадаа ирсэн байна. Бидний чинь цэргийн байгууллага бүх юм дэгж аягтай. Пуунагийн камерыг хүртэл грамлсан биз дээ тий. Бүх ачаагаа өөрсдийгөө хиллүүлчлээ. Тэгээд одоо удахгүй нисгэж байна. Нисдэг тэрэнд ороод суугаад бүсээ зүүн. Тэгээ хөдөлгүүр унтраад роторын эргэлт зогссны дараа бүсээ тайлах шүү. Яг нэгэн ослын буулт хийлээ гэхэд энэ хаалга цонхнууд төр бүгд нөгөө аваарын гарч байгаа. Эндээс татлаа. Энэ хоёр удаан цэг угааж удаан цэг рүү нэг цонх ч гэсэн адилхан. За ишлээ. Өнөрийн стад жинхэнэ нөгөө эфирээр гаргаж болохгүй юм да тий. Хаалга онгонгууд төмөр гарсан газрын өнөр байдэн штэ. Сэлэнг аймгийн өрөө суманд ирсэн төмрийн утаанч намжаагүй байна. Төмөр унтрахгүй байгаа гол шалтгаан юу вэ гэдгийг та бүхэнд үзүүлэхээр бид нэр энд ирсэн. Ийм амар өвс бол нүд унтрахчгүй байна. Юм уу манай би гөөхөн яг ингээд өөрийнхөө хүч чадлаар яваад энд бол танаас нэвтрүүлэг хийгээд үзүүлнэ гэдэг бол өстой гонжинжоо юм байна.
За тий авир да. Хайр талаас нь авахгүй. Кабин цог гинэ наа. Эндээс гар гинэ. Кабин цог гэж чи дээ. Сэтгүүлч дагима дабл стандарт тогтоож кабин цуухгүй энэгээр авираад дээшээ гар. Ой чи санал тавьчаад гарч ийлээ. Чи Йоо энэ дээр ихтэй. Инээд чи үргээд байлаа. баг аасуугаа гарчлаа. Мэгч энийг барьжи. Би өөрөө гарё. Хөө амжих чи юм. Йоо За бэж гараа. амжих. Бэж би уучраа болохоо байлцсан. Оппа. Йоо. Би тэд ярьж байна. Яг энэ зээл 131 дээр суусан чинь юм л бодогдож байна. Илгээл тийз дээр яваач ч юм шиг их орон дуудаад ч. Их тийм байдлаа явж шүү. Та нар энэ дээрээ хэд тонж байгаа юм? Бид хэд ирээд одоо анх төмрийн дуудлага ирээл ирсэн. Хэд тонж? Одоо 15 хоног болж байна. Хаанхын хүмүүс вэ? Байгаль орчны газар. Хаан эдийн улсын тусгай хамгаалалттай газрын Дэшка өвсөн айгу өндөр заяа. Дээр нь унтсан модтой заяа. Тэг ингээд 100-аар болоод доор нь аймаг гой цаас хийж байгаа ингээ модыг ингээ өөрч тавьсан байгаа юм шиг л харагдаж байна. Тэгээд чөдөн зурлаа дуус те. Би тэгэд ирсэн үү? Өвсөн тийм машинтайгаа нийлээ өвсөн. Залуучууд бүгдээрээ л алах юм да. Энэ онцгойгоо сайхан албан хаагчтаасаа танаа албан хаагчнаас яриа авах гэж ирсэн. Одоо мэдрэх хэрэгтэй их орон шатж байгаа юм чи. Бэжи. Үгүй хажуу тийш харахаар бүр толгой эргээд байгаа байхгүй юу? Би тэгэд одоо яг далайн түвшнөөс дээш хэр өндөрт гарч ирсэн байна вэ? Яг одоо бид эдийн байрч байгаа газрын байр маань далайн түвшнээс 890 орчим гэсэн. Аа. Хамгийн намдор газар байна. Байгалийн хамгийн өндөрлөг уулын орой бол далайн түвшнээс 1601 гэсэн. Пэ ямар өндөр юм те. Тэмдэглэгдсэн байдаг. Яваад унтрахт айгүй хэцүү нөхцөл байдал харагдаж штэ. За энэ жилийн хувьд бол үндсэндээ өнгөрсөн жилийнхээ бодвол өнгөрсөн жилийн мөн үеигтэй харьцуулах юм бол чигийн хэмжээ бага. Ургамал сайтаа шар үсэгтэй байсан. Тэг хуурайшилт өндөр дээрээс нь салхины хурд. Тухайлбал 28-ны үед цагаан нуур дээр гарсан төмрийг эхэлж асалт эхэлж явах үед бол салхины хурд одоо 24 хүрсэн м/сек. Гал өдөөх хамгийн ихний одоо зүйл бол салхины хурд нь өөрөө нөлөөлж байгаа. За энэ чи та үгүй юм байна. Тэ бууж таарна. Ампа. За. За ингээд бид нар онцгой байдлын ерөнхий газрын кемп дээр ирсэн. За баярлалаа. Онцгой байдлын албан хаагчид маань 4 сарын 28-наас хойш гэртээ хараагүй байгаа юм байна. Сэлэнгэ аймгийн Хушаат сумаас эхэлсэн гинэ. Одоо тэгээ сая бид хідээ ирсэн жолооч бол жишээ нь 15 хоног Улаанбаатар хотоос дайрчлагдаж ирээд гэртээ хараагүй байж ингээд тэгж гин. Тэгээд энэ ууланд майхантай За ингээд явж байна. Монгол орныхоо газар нутаг энэ төмрийг унтраах гад албан хаагчид маань ийм нөхцөл За байдал. энд хоол хийгээд суудаж байгаа юм шүү. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За ямар дайггүй юу? Оо за. За хэд хоноо? Энд хэр удаа хизээрсэн? 14 тав хонжно. Хэр их талбай одоогоор хамраа тий. Ер нь одоо ингээд өнөөдрийн байдлаа бас аваад цормонд орчоод яваад байгаа юм биш үү тий. За төмөр ерөнхийдөө 4 сарын 28 29-ний өдрүүдээс ахуулаад гасч эхэлсэн байж байгаа. За хаан тий тусгай хамгаалтын газар. За ерөөгийн нутаг дэвсгэрд бол хамаагч явдаг. Тэнхүү үчиг гарсан байна. Нийтдээ 137 хүн байгаа. Яг ажиллаж байгаа. За үүнээс 56 албан агч нь бол шууд одоо 29-ний өдөр шууд ирсэн. За бусад албан агч нар нь за зүүн бүрэн Хушаат, Цагаан нуур, Түшиг гэсэн төмрүүдээр дамжаад ирж байгаа хүмүүс. Шууд төмрөөс төмрөө шилжиж ирж байгаа гэсэн. За нийтдээ бол одоо 225 22 техниктэй
За туулах чадварсаа зил 131 мөч 10 гэсэн ийм техник эслэг бол ажиллаж байна. Дагигч Мөөгийн хоёр маань төмрийн голомт руу төрүүлээ нисгэж байна. А пуна битэр бол ингээд энэ кемп дээрээ, херийн кемп дээрээ үлдээд энэ хаваар ажиллаж байгаа хүмүүсийнхаа сэтгэл энтрийг аваа байж. За ингээд дахиад онгоцоороо ниснэ. Нөгөө хоёр маань саяын шуурхаа хээрийн оцготоор үлдлээ. За тэгэхээр энэ онгоцны нөгөө даац нь өөрөө 6 хүнийх. Тэгэхээр энэ удаад одоо тандалтын нислэг хийх гэж байгаа. Тэгэхээр тандалтын нислэг хийх гэж байгаа учраас яг энэ хээрийн штабын дарга ахалж байгаа хоёр хүн. За ингээд Мөөгийн бит хоёр ингээд багтаад одоо яг одоо гал асж байгаа голомтон дээр нь очих гээд байгаа. Тэгээ тэнд очиод яг ямар байдал нөхцөл байдал ямар вэ гэдгийг үнэлэх юм байна. Одоо 14:22 болж байна. Бүрэн бол унтраагүй. Баруун хой талдаа ер нь нөхөдөө мод ихтэй бол ерөнхийдөө асуулттай. Би сая дээгүүрээ явж байхдаа утсан дээрээс бүтэн доороо GPS цэгүүдийг авчлаа. Одоо хаагур асуусан нэмэлт ирж байгаа хүмүүсээ хуваарлах уу тий? Тий, хуваарлах юмнуудаа бол сая хараад тооцчихлоо. Тэгээ одоо өдөрлгүүдтэйгээ ярьж байгаа шийдэж байна. Одоо нуугаад байгаа дээрээс ингээ харахаар нэг уугж байгаа газрууд ч тий. Одоо тэг ингээ бүр ингээ нар гараад ирвэл бүр асах магадaltaй шүү дээ. Уугж байгаа юм чи аснаа л шүү. Уугж ийн гэдэг энэ нойтон чигтэй юмудаа хатаагаад тэгж явж байгаа нар халаад ирэнгүүт тэрнээс шууд гал нь гараад асаа авчнаа л. За сайн байна уу та? Сайн байна. Сайн байцгаана уу? За 90-д хит онж ин микрофоно зүүчээ тий. 90 өнөөд 4 сарын 30-нд ирсэн. 14 таа хончиж байгаа юм шүү дээ. Хаанти Улсын тусгай хамгаалалттай газрын байцаагч. Энэ манай хаанти тусгай хамгаалалттай газрын албаагч. Энд нийтдээ хаантигээс 8 албаагч ажиллаж байгаа. За дөнгөж сая одоо тандалтын нислэг гэдэг байгаа шүү дээ. Нөхцөл байдал ямар байв яг? Та бүгд сая одоо тандалтын нисгээр харж байгаа. Ерөөсөө шүнцний мод одоо ингээд өвтөй тавьчихсан юм шиг. Тийм их одоо мод байгаа. Тэр болгоно ч одоо яг энэ шатсан эрүүл газрынхаа дундуур одоо ингээд цэвэрлээд явж байна гэсэн үг. Хугацаа их орно. Хүн их ордог. Нэстэг тэрэг маань бас онцгой байдлын байгууллагт байснараа бидэд одоо хугацаа хэмээн чи ерөнхий одоо удирдлагыг зөв шийдвэр гаргахын одоо үндэс нь одоо эндээс бий болж байгаа хөөх. Энэ 2-3 сумын төмөр дээр дагнаад ингээд дамнаад ажиллаж байгаа нэг жолооч байгаа гэсэн. Ер нь бол энд 10 гаруй жолооч нар ажиллаж байгаа юм билээ. Сайн явж ирсэн үү? За, мик зүүчээ тий. За, хэд дэх хоногдоо төмөр дээр ажиллаж ийн сум дамнаал яваад байгаа суралтай. Одоо 5 дахь сумдаа ажиллаж байна. 16 дахь хоногт явж байна. Аа. 5 дахь байдлын албанд ороод хэдэн жил ажиллаж? 16 жил байсан. Унаа тэрэг ер нь хангамж хэр сайжирч байна. Сайжирч. Анх харахад чинь 66 автомашинаар явдаг байлаа. Дараа нь фургон болоод одоо ингээл лонгоор явж та. Энэ нь бол сайжирч. За энэ чи ямар нэртэй газар вэ яг газрын нэр нь? Сэлэн аймгийн ерөөсөн Буурагчин 2 дугаар баг хаан хэдий тусгай хамгаалалттай газрын Майн зоо гэдэг уул байгаа. Энэ чи аягүй сүрлэг уул байл шүү дээ. Тийм, ер нь хаан хэдий нуруунууд л байгаад байгаа. Тэрийг дамнасан л тэр одоо хаан хэдий нурууг дамнасан одоо төмрийн одоо голомтын тийм л уул байгаа. Энэ дээрээ хэд тонж байна? За, миний хувьд бол сувлагчтайгаа бид зөв өнөөдөр 4 өдөр ажиллаж байна. Албаагч төмөр унтрааж байгаа хүмүүс ер нь ямархуу бие эрүүл мэндийн байдлын хувьд ямархуу байна. За, албаагчдын хувьд гэх юм бол зөнхлөн тохиолдож байгаа өвчин эмгэгийн хувьд гэх юм бол за хөвчлэн даралт хэсэг өвчнүүд байна. Зүрх судасны өвчин, мөн хоол боловсрол замын өвчнүүд байна. Жижиг хэмжээний түлэгдэлтүүд, хоолгоолт тийм ээ. Үнэнч гэмтсэн гих мэтчлийн өвчлөлүүд тохиолдож байна. Удаан төмөрт ажилласнаас болоод нөгөө удааны хордлогонд орсон бөөлдсөн ийм зовиртой цээжэр өвдсөн зовиртой хүмүүс л мэрсэр ирж байгаа. Тийм удаан ажиллахад бол бас хэцүү л санагдаж байна. Ээлжилж ажиллаж байна эсвэл та ганцаараа? Ер нь бол хамгийн анхных нь л бит хоёр болж таарч байна. Сувлагчтайгаа хоёул 5-аас 7 хоногийн томилолт аваад ирсэн. Төмөр унтрахгүй бол ингээд солигдоод явах болов уу гэж бодож байна. Одоо ер нь бол юунаас үүдэлтэй юм гал гараад байнга л одоо ерөөн дээр ингээд шурхаа баг ажиллах уу? Ковидын үеэр ойрын төмөр өмнөх онуудынхаа 5 дахин бага байсан шүү дээ. 20 цэг.
хүн ийшээ гарахгүй бол энэ төмөр. За энд гарч байгаа төмөр бол сая нисдэг зэрэгээр харахад бол арай л гомдмоор том талбай байна л да. Хүний гараар ч гэдэм үү хүний хөлөөр ингээ яваад хүрцтэд бол унтрахын аргагүй байна. Тэгэхээр энэ үлээгчүүдийг ашиглаж байгаа юм байна тий. Тэгээ ерөнхийдөө ойрын төмөр унтраах үндсэн багж бол энэ үлэгч, энэ ёрлоо. Ерөөсөө энэ ёрлоо ус өршөгч бол одоо дөлөлийн дарлаа үлэгчээр үлээлглээ, галаа унтраалаа. Энэ гөвөр тороосон шүүрээр бид нар метр 52 метр одоо өргөнтөгөөр цэвэрлдэг. Одоо өргөнтөг л одоо зогоон дотор цэвэрлээ явчихдаг гэсэн үг. За хөвдөгтэй газар бол бид нар хөвдөгтэй газар одоо хүрцдэхээс ур гарцгүй. За Монгол улсын иргэн Дагин маа над дээр Энэ тандалтын нислэгийн сонирхол. за ямар юм бэ? Чин 5 жилийн өмнө онцгой илэрхий газар чи юм нисдэг тэрэггүй тандалтын. Тэгээ бүх юм мэдрэмжээр хийдэг гэсэн гэж штэ. Ер нь хамгийн анхын төмөр гараад 1-2 хоноггууд энэ тандалтын нислэг хийгдсэн юм байна. Одоо ингээ хийгдээд аль хэсгээр гээд харсан бүх газраа цормонд оруулаад ингээд явсан биш. Ер нь бол онцгой байдлын байгууллага жил ирэх тусам чанар заа, сайжраа, техник томт хөрөмж нь нэмэгдэж байгаа. Иргэдийн маань ухамсар, төр засгийн маань одоо биднийг ойлгох тэр нь нэмэгдсэн. Энэ жилийн төмөр дээр та хэд харж байгаа энэ штаб байгууллаа тийм ээ. Энэ майхан сав, энэ хээр ингээ байрлаж байгаа. Энэ хангамжууд, энэ сум орон нутгаас ерөөсөө энэ ардтал хангалтыг бид нар тасралтгүй хангаж байгаа. Бидний одоо бас техник тоног хөрөмж хөрөнгө оруулалтууд маань сайжирсны л илрэл. Энэ төмөр унтраах гэдэг маань ерөөсөө хөвчлэн хүний хүчээр л унтраахгүй бол болохгүй. Би жоох өндрийн айцтай байхгүй юу? Таныг түшээ авчихэд хөө. За Энэ одоо ингээд яг ямар процесс вэ? мэрэгжлийн ангийн бүрэлдэхүүн маань бол зээл 131 автомашинаар өөртөө одоо явах боломжтой талбай хүртэл явна. Үлдсэн газарт нь бол албагч нар маань бол бүгд одоо ойрын төмөр унтрах бага засвэрлэмж одоо энэ ирлоо. Энэ дотор ч юм бол 20 литр ус үүрээд одоо ингээд нэг ширхэг босоо, нэг ширхэг унаагч цаам авахгүй ингээд бүгдийг унтраах үйл ажиллагаа зохион байгуул. Тэгээд одоо албагч нар маань бол мэдээж өргөсөн тангагтай үнэчээр ажиллахын тулд хойш үсг ажиллагааг богино хугацаанд хурдан шуурга унтраах ажиллагааг бол зохион байгуулж байгаа. Ингээд энэгээр дүүрэн 20 литр устай гарч ирээл энийг баг зарим нь унтраач чамчихгүй буцаад устай бууж юм байна шүү дээ тий. Харин тийм байна. Ёо энэ амар өндөр. За байж би жоохон суугаатах. Хүн суусан ч энэ дали. За ер нь бол хараа. Дээшээ харж яв. Доош харах юм бол ухаан алдаж унах гэдэг ингээд байгаа чи наа ч юм байхгүй. За ер нь гал унтрааж байгааг харсан чи ингээд шууд бэлэтээ гараараа л ингээд шалгаж үзээд байна л да. Тий хадуун үүдний басны барьж үзээ тийм ээ гайгүй байна уу цог үлдсэн байна уу гэдэг үзээ явчих. Таны бэлээ өргөцсөн байлаа шүү дээ. Энэ шатаад байна тий. Дээр шатаад харин тийм байна. та нар тэрийг хардаа. Энд бүхэл бүтэн хідэн уул тэр чигтээ 10,000 га гэж одоогийн байдлаар байдалд орсон байна да. Одоогийн байдлаар Сэлэнг аймагт 10,000 га талбай шатсан гэдэг урьдчилсан дүгнэлт гарсан гинэ. Тэгээ энэ 10,000 гаага нэмхгүйгээр л явъя гэдэг байгаа. Үнэтэй юм байна. Гол одоо хүндрэлтэй асуудал чи юу вэ нөхөр энэ нөгөө шатсан хуурамд өмнөх жилүүдэд шатсан хуурамд мөн дээрэс нь одоо хорхоод ороод өгдөг ч юм уу нөгөө унсан унианг моднууд шүү дээ. Одоо ичэр шүү дээ тий. Энэ бол одоо ничүү асуудал. Энэ бол одоо жижиг асуудал байхгүй. Тий эн чинь ингээд ой дотроо бол дүүрэн байх юм байна. Битүү. Энэ бол битүү. За мөчрийг бол бид нар бол асуудал байхгүй энийг бол цэвэрлчин. Том моднууд байгаа шүү дээ тэнцэж. Бүр унтсан тий. Тий. Ерөөсөө дандаа том моднууд энэ том моднуудыг чинь хөрөөдөө толдуул нэгдэг чинь чанга. Тэгэл эцсид нэг ялын баахан онцгойн залуучууд үүрэл дайчлагдаад харьлаа. Дараа жил яах вэ? Дахиад нэг нөхөр зан уул хийгээл арц уугуулаад тэг ингээд асуудал үүсэт байдаг байхгүй манай Монгол. Тэгж байгаа л да. Төмөр тавьсан этгээд энэ унтраахад гарсан зардал, экологийн хохирол эдгээр бүгдийг нь одоо төлөх үүрэгтэй. Энэ нэггүй энэ дунд говийн ёо зам гэж нэрээ. Том байна. Ямар ч төмрөөс ирээгүй юм шиг ирсэн үү? Хоёр ч баг хил таваад зүгээр гой тасглаад ирсэн юм шиг. Яг хил таваараа. Тэр уул яваад байсан. Тийм үү? Ирсэн шүү дээ тий. Төмөр зам бүтээн багт ирлээ. Эхлэлээ China Energy-тэй хийсэн гэрээний дагуу бид нар чинь нөгөө нүүрсээ нийлүүлэх хэвээр. Тэнгүүд нүүрсээ нийлүүлэхийн тулд тогтвортой нүүрс нийлүүлэхийн тулд уурхайн хүчин чадлыг эрдэнэс тавталгааны хүчин чадлыг байнгын нэмэгдүүлж нөгөө тогтвортой нүүрсээ нийлүүлэхэд нь замтай өрийн сайд уулуурхайн сайд дээр бас хариалцсан гар үсэг зурцгаалаа. Тэгээ эн чинь 70 гаруй жилийн дараа төмөр замаар холбогдсон том одоо бүтээн байгуулалт дараагийн бас төмөр замаар холбогдох бомтууд эхлэл нь болчихж байгаа. Нэгдүгээрт орсон мега төслийг нээлттэй хийж явах оронд сэлэнг шатлаа.
талбай дээр засаг огцрох жагсаал болж байна. Одоо тэгээд бас айгүй тийм үйл явдалтай л 7 хоног ба шүү дээ. Та хоёр тэгээ яав гайгүй юу? Бит хоёр Их юм болсон шүү дээ. Нэг өдөр кино шиг. Бид хэдийн ажлыг одоо хүндэтгээд ойлгоод бас энэ тандалт судалгааны багт авч нисгээд яг тэр албан хаагчид, ойн газрынхан, байгаль хамгаалагч нар, жирийн иргэдгээд ингээд өчнөө 300 орчим хүмүүс газар дээр яаж ажиллаж байгааг харуулах нөхцөл байдлыг одоо боломжийг олгосон онцгой байдлын албаныхандаа онцгой байдлын ерөнхий газрынхаа хамт олонд бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Мэдээж сэтгүүлчид эм чинь эрэл хайгуултай л ирж таарна штэ. Тархан газруудыг байгаль орчны сайдын тушаалаар хамгаалцдаг юм байна. Тэгээд яг энэ нь бол яг дархан газраа хамгаалах гэж байгаа л бас сэтгэл байх л да. Үхээд ингээд унтсан модны цэвэрлэгээ хийхгүйгээс болж энэ төмөр бол Монгол улсын түүхэндх хамгийн зардал өндөртэй, хамгийн ундарч өгдөг тийм зовлонтой төмөр болж байгаа юм байна. Байгаль орчны сайд нар, байгаль орчны яамны хүмүүст бас уриалга гаргая гэдэг тийм зорилготой ирсэн. Яагаад тэгэхээр хэдэн жил ингээд түүгээд төлж болох мод зүгээр ингээд уулаар дүүрэн жил болгон нэг тийм код олгодог үстэй аж ахуйн хэмжээнд. Тийм дархан цаас газар учраас тийш өгдөггүй юм байна. Гэрээгээр авах тийм нөхөрлүүд байт юм байна. Тэр нөхөрлүүд бол тэр модыг тэндээс авах ямар ч боломжгүй байдаг гинэ. Нэг хоёрдугаар болохоор тийч нэг хөвч байгаа учраас одоо битэр зээл 131 гэдэг одоо орсон машин сууж үзлээ бат шиг байна тэр цэргийн. Тэгээд тэр машинаас өөр машин тийш авчихгүй. За тэгээд за авъя гэж одоо нэг одоо нөхөрлөл компани авъя гэж бодоход өөрөө тэндээс мод одоо ингээ авахд маш өндөр зардалтай гарах юм байна. Тэг ингээ мод бэлтгэлийн ажлыг өгөхгүй байгаагаас үүдээд өнөөдөр тэнд ингээд маш их ингээ удаан хугацаанд бараг 20 тонн төмөр асч байгаа байхгүй. За ерөнхийдөө зүгээр айгу бүдүүн баргаар ярихад одоо бид нар нэг шахмал түш 100-тай хийчээл нэг цогонд бадраал байгаа л гэж тийм яг тэгэл уугаал байгаад ддэг. Онцгой байдлын ерөнхий газраас яг тэр сэлэнгтэй холбоотой би таа авсан байхгүй. Та нар боддоо зөвхөн нэг аймаг заяа сүүлийн 10 жилийн хугацаанд 234 удаагийн ой хэмжээний төмөр гарсан гэж байна. Сэлэнгэд л гэсэн үг шүү дээ. Зөвхөн сэлэнгэд жилд одоо бараг 23-30 удаа гал төмөр гардаг байна шүү дээ. 74.2 мянган га талбай өртсөн гэж байна. Одоо үүдээ 8 мянган хүн ингээд дайшлагдж ажиллаад уус одоо бараг ингээд 4-500 сая төгрөг зарсан байгаа байхгүй. Зөвхөн Сэлэнгэ аймгийн хэмжээнд одоо өмнө нь одоо юу гэдэг би сэтгүүлч хийгээд төмөр унтраах ажил очижсэн. Гэхдээ энэ удаад одоо онцгойгийнх нь тоног төхөөрөмж үнэхээр сайн болсон байна. За тэгээ техник хэрэгсэл байна. Тэгээ хамгийн гол нь нөгөө эн чин төмөр биш гамшиг болцсон байгаа байхгүй юу? Төмөр гэдэг чинь өөр зүйл юм биш. Ингээ хүн унтраагаад ингээ яваад болдог. Эн чинь ингээ хүн унтраагаад эргээ хараад 2 хоногоор дахиад асчдаг. Тэр онцгойгийн ажилтнууд л унтраахгүй бол заяа бат шиг дагима тэшгэ 3 тэр төмөрийг бол унтраахгүй мөлий. Бүр 90-ад оны үед бол бүр цалинжгүй ажиллаа хийдэг гэсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд одоо харин ч нэг үе бодоход цагдаа магдаагийнхантай төстэй цалинтай болоод овоо гайгүй нөхцөл байдал юу нэ арай багаар дээрдэж байгаа л гэж ярьж илээ. Гэхдээ л гэрээсээ хол 15-6 хоног тэр хээрээр гэр хийгээд тэгээд түүмэртэй одоо тэмцэж байгаа хүмүүсийг хараад бол бас гонигтай мэдрэмж төрж исэн. Дархан газар руу бол нөгөө хамгаалтын пост тийм машинтай хүмүүс энтрийг бол яг энэ хууршлын үед оруулдаг юм байна. Нөгөө богдууланд алхуулахгүй гэдэгтэй адилхан ууг нь хамгаалт юм байна. Тэгэнгүүт хүмүүс мориор давчдаг гинэ. Явган болон мориор ингээд тэр тусгай хамгаалалттай газар руу явж байгаа хүмүүсийг хянах ямар ч боломж байдаггүй гин. Манай Вего явж үзэж энэ нэвтрүүлгийг хийхэд маш их ингээд дэмжлэг үзүүлсэн, тал бүрээс нь бүх одоо техникээрээ тусч үзүүлсэн. Тийм учраас онцгой байдлынхаа бас хамт олон баярлалаа. Эндээс Монголын олон айлын аавын хүүхдүүд яг энэ альбомд зүтгэж байгаа. Тэгээд тэшк хэлсэн те онцгой байдлын альбом гэдэг чинь хэвээр санаанд оромгүй, багтамгүй эсвэл жинхэнэ хүний шанс сарсан ажил юм байлээ гэд уулан дээрээс орилсан байгаа. Үнэхээр яг тийм их бодол төрж байгаа юм чи яах вэ? За тэгээд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг энэ хүргээд өндөрлөх үү? Тийм.